За сайн байцгаана уу? Телевиз үзэн суугаад сурч та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Баянзүрх дөөргийн 21-р сургуулийн газар зүйн багш Ганбаяр байна. За өнөөдрийн хичээлийн сэдвүүд маань дэлхийн усан мандлын хэсгүүд. За бидний өдөр тутмын амьдралд бол ус ямар байдлаар оршид юм бэ? За тэгвэл багшин ширээн дээр за хоёр шилэн савнд за нэг нь савтай хүмүүс за нэг нь ус тайсан байна. За эдгээр зүйлийг ажиглаад энэ одоо ямар зүйлийг харуулж байна гэдгийг эргцүүлээрэй. За тэгвэл ус маань байгаль дээр үндсэндээ 3 төлөвт оршид юм байна. За тэр нь ямар 3 төлөв бэ гэхээр за нэгдүгээрт хатуу, шингэн, хийгс үндсэн 3 төлөвт оршид юм байна. За энэ 3 төлөвт одоо шилжихэд байгаль дээр одоо яг ямар үйл явцуд болж байна вэ? За үнийг бичлэгээр ажиглацгаая. Ус гадаргуу дээр нарны эрчим хүчний улмаас одоо ууршил үүсэж байна. За ууршилт маань агаар мандлын хий төлвөөс шингэн төлөв рүү шилжиж одоо конденсас үүсэж байгааг харуулж байна. Үүлэн дэх одоо усан туслахын хэмжээ маань хоорондоо нэгдсэн томорсоор одоо жингээд авахгүй улмаас одоо хунц солон газрын гадд дээр одоо бууж байна. За газрын гад дээр усан тунц маань газрын гүнд одоо нэвчих үйл ажиллагаа явагдаж байна. За ус маань байнгын одоо тасралтгүй эргэлцэнд оршиж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө байгаль дээр одоо усны төшөнгүүд маань одоо яаж оршиддаг вэ гэдгийг нь одоо үндсэндээ харлаа. За тэгвэл эдгээр үйл явц маань байгаль дээр ямар үйл ажиллагаагаар за явдаг юм бэ гэдгийг харцгаая. За хамгийн эхлээд ууршилт үүснэ. За энэ юу гэсэн үг гэхээр ус гадаргуу болон далай, тэнгис, гол мөрөн одоо нуурын ус маань за түүнээс гадна ургамлан гадаргуугаас ус уурших үзэгдлийг л одоо ууршилт гэж нэрлэдэг байх нэ. За конденсац. За агаарт одоо усны уур маань хийн төлвөөс шингэн төлв рүү шилжих буюу одоо өтгөрөх үйл явцыг бол одоо конденсац гэж нэрлэнэ гэсэн үг. За дараагийн үйлс одоо конденсац үүснээр одоо хурд унц үйл нь үүснэ гэсэн үг. Үүлнээс одоо усан тусал болон мөсөн талд байдлаар газрын гадаргууд унах хатуу болон одоо шингэн хэлбэрийг бол одоо хот унц гэж нэрлэнэ гэсэн үг. Мөнх цас мөсөн гол. За мөнх цас гэдэг нь бол өндөр уулын оройд унсан цас маань одоо удаан хугацаанд хайлахгүйгээр нэвтэрсаар одоо мөс үүсдэг. Хөндийн өвчний нөлөөгөөр уулын налууг даган одоо гулсах үйл явцыг бол мөсөн гол гэж нэрлэнэ. За дараагийн үйл явц нь гадаргуугийн урсац. За энэ агаар мандлын гаралтай ус нь хөндийн өвчний нөлөөгөөр газрын гадарга дээгүүр одоо шилжилт хийх үйл явцыг бол одоо гадаргуугийн урсаж гэж нэрлэнэ гэсэн үг. Нэвчлэлт. За энэ газрын гадаргуугаас доош одоо бороо, цасны хайлсан ус, за гол мөрөн нуурын ус нь бол одоо хөрс болон гадаргын чулуулгын одоо ант цаваар газрын гүн рүү орох одоо үйл явцыг бол одоо нэвчлэлт гэж нэрлэдэг гэсэн үг. За гүний ус. За гүний ус гэдэг нь бол олон мянган жилийн одоо нэвчлэлтийн одоо улмаас үүссэн газар дор одоо хоригдлогдсон усыг бол одоо гүний ус гэж нэрлэнэ гэсэн үг. За тэгвэл хүүхдүүдээ дэлхийн фильтр газар зүйн зураг ашиглан ус болон одоо хуурай газрын
эсдэг талбайг харьцуулаарай. Дэлхийн хуурай газар болон усыг ингээд аваад үсэх юм бол хуурай газрын талбай бол маш бага. Одоо усны эзлэх талбай бол одоо их эзэлдэг. За тэгвэл дэлхий дээр байгаа 71%-ийг 100% үсэх юм бол түүний 2.8% нь бол цэнгэг ус гэсэн үг. Цэнгэг ус. За тэр 2.8% цэнгэг усыг нэг дусал гэж үзэх юм бол түүний 1% нь ашиглах боломжтой ус гэсэн үг. Тэгэхээр дэлхий дээр бол цэнгэг усны нөөцөл маш бага байдаг. Дэлхийн энэ олон тэрбум хүнд бол усны асуудлаас сүүлийн жилүүд маш ихээр хурцаар тавигдж байгаа. Усыг бол ариг гамтай ашиглах, хайрлан хамгаалах нь бол одоо нэн тэргүүнд тавигдаад байгаа асуудал юм аа. За тэгвэл хүүхдүүдээ дэлхийн бөмбөрцгийг ажиглан за далай гэж одоо юуг тодорхойлох вэ? Юу хэлэх вэ? За та нарын бодлоор далай гэж одоо юу хэлэх юм болоо? За тэгвэл далай гэдэг нь томоохон их газрууд буюу төвүүдийг зааглаж буй маш хэмжээний усыг бол далай гэж одоо нэрлэж болно гэсэн үг. За дэлхий дээр үндсэн дөрвөн том далай байдаг. За түүний хам нэхнийх нь бол номхон далай. А дэлхийн гадаргын 3.1% эзэлдэг бөгөөд талбайн нийт хэмжээ нь 178 сая км квадрат. За номхон далайгаар за Евроаз, Австрал твээс хойд болон өмнөд Америк хэвийг одоо заагладаг гэсэн. За хоёр дахь том далай нь бол Атлантын далай. Атлантын далайн талбайн хэмжээ нь бол 91 сая км квадрат. Номхон далайн дараа орно гэсэн. За Атлантын далайгаар бол хойд болон өмнөд Америкийг Евроаз, Африк твээс тусгаарж өгдөг. За энэ тгийн далай. Талбайн хэмжээгээр гуравт орох том далай бөгөөд 76 сая км квадрат талбай гизэл оршин. За Африк тв, Евроаз, Австрал твийг Антарктид твээс зааглаж өгдөг далай юм аа. За хойд мөсөн далай. За хойд мөсөн далай нь бол талбайн хэмжээгээр хамгийн бага бөгөөд 14 сая км квадрат нутгийг эзлэн оршин. За 10 сараас 6 дугаар сар хүртэл мөсрөх бөгөөд за үүнээс үүдэн мөсөн далай гэж нэрлсэн байна. За тэгвэл бүгдээрээ далай ёроолыг усгүйгээр төсөөлье. Ямар байх вэ? За далай ёроолд уул нуруу, гал туул, тал газар, гүн хонгор гэсэн хүчин зүйлүүд байна. За юу газрын гадрахтай яг ижил гэсэн үг. За энэ үчлэг дээр за юуг харуулсан байна вэ? За далай ус нь байнгын хөдөлгөөнд оршдог. За тодорхой чиглэлд дурсаж буй томоохон хэмжээний усыг бол далайн урсгал гэж нэрлэдэг. За тэгвэл энэ зурагт далайн урсгалыг харуулсан байна. За тэгвэл яагаад далайн урсгалыг улаан болон цэнхэр өнгөөр тэмдэглэсэн болоо? За үүний учир бол улаан сумаар далайн дулаан урсгалыг тэмдэглэдэг. За дулаан урсгал гэдэг нь тухайн орчны далайн уснаас температур нь их байх юм бол түүнийг далайн дулаан урсгал гэж нэрлэж байгаа. За хүйтэн урсгал. За хүйтэн урсгал гэдэг нь бол тухайн орчны далайн уснаас температур нь ялмгүй бага байх юм бол за түүнийг далайн хүйтэн урсгал гэж байгаа. За тэгвэл хүүхдүүдээ өмнөх хичээл дээр за экватор гэсэн одоо сэдвийг үздсэн байгаа. За экватор гэдэг бол дэлхийн төв хэсгээр явах энэ тэг градусын шугамыг хэлнэ. Тэгвэл дэлхийн хойд болон өмнөд хагасад далайн усны чиглэл хэрхэн явагдаж байна вэ? Үүнийг ажиглаарай. За экватороос хойш орших хэсгийг дэлхийн хойд хагас гэх бөгөөд за тэр хэсэгт бол далайн усны чиглэл цагийн зүүнний дагуу буюу за нар зов чиглэлтэй эргэлтэнд оршдог. За тэгвэл дэлхийн бөмбөрцгийн өмнө тагас цагийн зүүнний эсрэг буюу нар буруу чиглэлтэй эргэлтэнд оршдог гэсэн үг. За далайн урсгал маань дулааны солилцоо хийх одоо чухал үүрэг гүйцэтгэдэг. За тэгвэл бичлэгийг ажиглан далайн ус маань дулааны гормоо одоо яаж солилж өгнө вэ? Тэрийг ажиглаарай. За экватор буюу халуун бүсээсээ далайн дулаа урсгалаа туйл буюу хүйтэн бүс рүүгээ шилжүүлж байна. За тэгвэл туйлын хүйтэн бүсээсээ экватор руугаа хүйтэн урсгалаа шилжүүлж гин гэсэн үг. За ийм дулааны одоо солилцоо явуулдаг юм байна. За тэгвэл дэлхийн далайн хэсгүүд дотор тэнгис, булан, хоолой гэсэн энэ үндсэн гурван зүйл багтдаг.
зурагт тоогоор тэмдэглэсэн газруудыг харгалзуулаарай. За, хоол. За, нэгэн тоогоор хоолыг тэмдэглэсэн байна. За, энэ одоо хоёр их газрыг тусгаарлаж буй нарийн одоо усан хэсгийг бол хоолой гэж нэрлэнэ. За, хоолойг бол хүчлэн одоо далайн тэвэрт маш ихээр өргөн ашигладаг. За, хоёрын тоогоор булан тэмдэглэсэн байна. Их газар руу төрж орсон далайн хэсгийг булан гэж нэрлэдэг. За, гурвын тоогоор тэнгисийг тэмдэглэсэн байна. За, тэнгис гэдэг маань физик газруудын нөхцлөөрөө болон усныхаа шинж чанараараа ялгарх далайн нэг хэсгийг бол тэнгис гэж нэрлэж байгаа. За, нэгэн тоогоор Юкатаны хоолыг тэмдэглэсэн байна. Хоёрын тоогоор москитосын булан тэмдэглэсэн байна. За, тэгвэл гурвын тоогоор энэ тэмдэглэсэн тэнгис бол дэлхийд маш алдартай. Энэ тэнгисийн нэрийг дэлхийн ихэнх хүмүүс мэддэг. Яагаад вэ? За, үүний учир нь за, Карибын нэгдсэн дээрэмчин энэ бол дэлхийн маш алдартай бүтээл. За, энийг хүүхд толгон хүмүүс ихэнх нь үздсэн. Тийм учраас энэ тэнгисийн нэрийг бол дэлхийд даяар алдарш болсон шалтгаан болж байна. За, гэрийн даалгаурт дэлхий дээр өнгөөр нэрлэгдсэн тэнгис маш олон байдаг. Өнгөөр нэрлэгдсэн тэнгисүүдийг физик газрын зургаас хайж гэр бүлийнхэн болон найз нөхдөдөө зааж өгөөрэй. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон та бүхэндээ баярлалаа.